كانت هو لا تشي حركت شغل حركت مو حركت دي برضو قلنا استكام استعمر تيرس ناعش يا استيتي نبي تأخم خرم كتاب بحث مورج आतो भी कॉस्ट माइंस ही है कॉस्ट रेप जिस तेरिस ना रहता जो जो वो भी आता है इंच टी शेप जिन जिस फील्ड पास में इस तरह या है या है ना वो तो कोई नहीं आई मुझे चुप तू या है मुझे चुप तू ते आ बीटरिक सांस चाहिए कुछ सांस करते ये थाईटी जो थाईटी थाकते कर तो कुछ लड़ने को इतनी Хоёулаад нь хийлрүү гарч ирэл. Энд ихтэй хой. Дэвид тэн зогсхойг бол мэдж байгаа хэрэгтэй найдвартай. Чи хай. Дэвид яна. Чи хаан зогсож байгаа гэдэг бол найдвартай мэдж байгаа. Тэгээ энэ гол авахгүй байлгүй. Гарч ирэхгүй л дээ. Тэр руу л Дэвид илрүүлвэл. Оо. Руу л дараа. Хачиж байгаа бол Дэвид одоо. Лайт нь оо. Дууцо. Үгүй ээ, чи чи. Эсвэл доороо дууцсан юм байгаа биз? За одоо тэгсэн л явах та тий. Роо баг тэр нөгөөний хойд дээр гарддаг шүү дээ. Тэн дээр гарсан байна. А хоёр лайт нь татчихын хараа. Бүр тэр өндөрлөгөө гарсан болоо. Энд л явал энэ дээвэрхүүс кол хийж байгаа юм. Эмпайр аа. Би тохол нөгөөд бол чи харагдах болоо тий. Дохол харагдсан. Оо болий дохол. Оо тийм үү? Би сая дохоо айцсан шүү. Одоо энэ F0 дээр гардаг шүү хил дээр. Тэн дээр руу гарсан бол гоё шахах юм шүү. Дохож болохгүй шүү. Дохол харагдана. Аа тэр дэгийг цаахчихлаа. Энэ дэгийг юм дуулах юм шүү манайха. Дэвэрхүүлээ руу бол амар шалжилтыг снэп шот нотыг бол заа яг манайх шиг юм хийж энэ 2 кап яг тэглээ чирэл шүд мууд болсон шүү дээ Ливерпул тийм гараа гарсан шүү дээ гараа шүү шалгацсан амар снэп шот юм шиг тийш чинь юу ачмаас Ливерпул бол айлт төрүүлэт байрлал эзэлсэн байсан чао очоод Яг тэр харж исэн газар л нь гарцсан байхгүй. А дэгээ лайтингс тэ янз ихээс. Би нё яг түрүүний танах шиг шаач том шүү танах шиг. Түрүүний хараа шаач том шүү хийлээ аваад. Маань чи эсэргээрээ шүү. Э чи эсэргээрээ. Хийлээ авахгүй чи надад харна. Авч исэн юм цаа. Үгүй хэвч дэл. Үс үс. Мөрөлөө. Яаж их тухраад шүү. Эй. Эмпайрыг бодоо олголоо. Эмпайр одоо бороо болсон. Яг голд нь шалцаа бол. Тэр чи тэр бол нэгэн ажилтгууд огш юм. Чиг тийш дууддаг буруу л юм болчих ч тээ гэж. Өө буруу таг наадах чи хайр нөхөхгүй амраа болохгүй. Үхгүй. Төрүүлээд өгч ш чич айгүй л орвол чи энэ дээр 54 ажилтгаж байгаа юм уу таахгүй энэ фуузикс таймер шалж штэ өө сая тэр эмпайрыг унгаахгүй яга яваад гэж юм бол сая сум алдсан гээд болно за нэг юм болох гэж юм аа за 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 болрогийн баг Эхний бинсийг баг авчлаа дөө. Тэт нэ. Дээрэс нь унаа шаана одоо болроо за. Болдоо тийм хийш юм ачлаа. Гомон юм хийхгүй. Хонгойж байгаа шаард юм аа. Яа, баг. Юусын зүгээр унж өгч чинь. Яа. Аа юу гэсэн? За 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 за. Хэмэр юм уу?